сайн мэнд байцагч ямар хэрэг болсон юм бол надад гомдлох гээд ирсэн байхгүй гомдл гэж тамаа яг ингээд юмаа зараад ингээд яг хүмүүстэйгээ ингээд тартай үжижсэн чи тараа тагаад гарч ирээд дамаа барайга авчихын энд ирээд зүгээр байгаа хүнийг ингээд авчирахгүй штэ би эсвэл ямар ч тэм гим юм хийгээгүй штэ чи хөөе гадуур юу яриад хүн амтан энэ ажлын доогуур цуглуулад юу бослох шиг юм болгоод юу шидэд тус гэж зараад байгаа юм бэ юу гэсэн юм би шидэд тус гэхгүй дээ юу хин наа шидэд тус чинь юу орд юм за чи надад хэлээд та байсагч миний шидэд тус шүү дээ дотроо юу агуулсан бэ гэхээр йодтай магнитэй кальцтай заа ёо одоо йод юу вэ гэдэг чинь хараа бамба өвчнөд зурчсан сэргэлэнтэй манай нэг түндөө энэ хүмүүсийн ингэж идэгсэн хүмүүс байна за кальц яадаг вэ гэхээр шүү дээ хараа чи надад наад шүүдтэй дээрээс нь шүрмүүс татах энэ ясмас бүгднтэй нь холбоотой энэ ястай нүрх сайн нөлөөлдөг шүү дээ чамаа хотоо ингэж хараад шүү дээ байцаагч төнгөд чамд ингэж магнит татгацсан байгаа байхгүй ингэж хараа чи шүн унтахгүй байгаас тийм төрийн аль байх гэж шүн унтахгүй унтаад байгаа юм сэрүүн байгаа юм мэддэхгүй тэгэл ингэж юм мартаал ингэж бодоо санаад одоо айлыг явах үл ийг үл гэдэг юм дүмбиг үл чи амигт хэнийг болсон заа уучлаарай уучлаа энэ бүдгийг хийгээд байхгүй юу хөөх наад чи үгүй наад чи юу шидэд ус баг мөнхийн ус юм шүү тий за айли үш айли би нэг үдч болох өнөрлөд тах. Өнөртөд үдч болно аа. Өнөртөд үдтэй. Шидэд тус гээд байгаа юм. Үш энэ чинь зүгээр карантин ус юм шүү. Өстөнөр миний шидэд тус их. Өстө карантин ус гэж ачлин чи нартаа байд нэг. Марзан гэж юу яриад байгаа юм? Үгүй. Тэн. Чаавста за. Аль чи баригчлаа штэ зүгээр үнэнгийн хэлчих заяа зүгээр одоо над зөндөө хийх юм байна. Би бас дэрэс нь ядарч юм за. Та өөр хүмүүс хилхгүй манай энэ шамнарт дээрэс нь манай энэ нөгөө доор нөгөө намайг өмөрөөд байгаа хүмүүс хэлж болохгүй шүү за. Яасан юу болсон юм? 9 токийн нөгөө анхдагч бүтээгдэхүүн нарзан гэдэг байдаг байхгүй юу? Бэвэт ирсэн. Нарзан гэдэг. Тий энийг хүмүүс амар тийм мэддэггүй байхгүй юу? Юу сатай гэдэг. Энэ одоо нөгөө шидэд тусчих юм байхгүй юу? Тий би хүмүүс мэддэггүй байхаар ингээд баг багаар тавлаад хүмүүс дараад тгсэн чинь нөгөө хүмүүс ч маань ингээд хөө нэр бол чи нэр идэг чи ингээд би ч гэсэн өөр ингэдэг нь хараад нойр бүсцэн цай тэгээ бамба ингэдэг ингэдэг өвччих гээд байгаа юм шиг ингэдэг шүд мэд унтсан гэдэг ай унах гад ингэдэг ясны сэрэгчлээ байж байгаа инээс их хэрэглээд тэдгүүр болоод тэг гинт над санаа орч ирсэн би юу энэ хүмүүс ингэ ер нь үнгүй ягаад өгчтэй би өөр дөрөө тоочсон юм чи тэнгуут би шууд савлаа татсан байхгүй хөөх за чи тэгэд энэ савстаа чи хэдэн үр гэж зарах уу нэг энийг үү нэг нэг 20 сая. Тэгээ курсээр нь ууш. Курсээр нь. 4 сая, 6 сая, 10 сая, 11 сая, 12 сая, 13 сая, 14 сая гэдэг. Би татдаг уу. Пүүхч тийм үнэтэй зарсан юм уу? Тэгээ энэ хүмүүс чинь бүгд л итгээд ингэ давсан байхгүй юу? Та бидний хүн хэлээч итгэв үү? За ингэнэ. Шидэд тус үйлдвэрлэгчээ. Яа. Өш ингэхгүй ээ нөхөр минь. Чи альбан байгууллагын оруулж ирж байгаа чи бүтээгдэхүүнийг нь шүү дээ. Чи өөртөө худлаа завшиж чи мөнгө олгсон байна. Тэрийг хариуцлага дооцсон. Дэрэс нь гадаа чамааг сулал гэдэг ориод байгаа хүмүүс чи гарч үнэнгээ хэл. Дэрэс нь тэр зарсан бүх мөнгөө тэр хүмүүст хохирлгүй болгоно мэдв. Тэр альбан байгуулгын чинь хохирлгүй болгоно. Ээ би тэр бүх мөнгө нийтдээ ерөнхийдөө тааж ингэ бодоод ингэж доороо 3 хүн хэлсэн. 687 сая төгрөг орчим л юм да. Нөтгүй шүү. За тэгэд энэ бүдэг шийдчихэд хойлоо эргээд уулзна мэдв. Чи тэм амархан явахгүй. Би тэр бүх мөнгөд өгнөө цаа ойлгол. Хоёаны шилээ мартчих. Нарцаа.